Чамайг хэн гэлээ? Нэ, манай Тулгаагийн ага нь унаа цүүх зулгаж байгаа. Мундаг малч. Да, за байгалаа сайхан мал дажгүй сайхан. Сайхан сайхан амарч явна уу? Уушуураа хийгээд. Яа. Яа гоё юм уу? Тэ сайхан байна уу? Шиг миний хүний тултаа хуушуур юм шүү Янз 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 янз. Аа, наад нэг хуушуур хийцгээе. За цэцгээ. За. Тэгээ сайхан бай, сайхан хүлээж авлаа. Үнэхээр баярлалаа. Наадмын хуушуур хийж байна. Наадмын хуушуур. Эзэнийх. Тэр хоёр дахь өдөр. Ингээ. За тэндээсээ гарнаа. За манай Төвшөө маань танд мундаг ажиллаа. За Төвшөө өгч туслая. За тэгээ. За Төвшөө маань одоо Түүний маань шатж байна. За манай уудам дүү мундаг ажилтай дүү. Ууж. Ууж. Арван өнөөдөр чи хэдэн юм бэ? 13 нүү 4 юм шүү дээ. 14 нэ. Дөрөв юм уу? За бидний хоёр дахь өдөр. Алдарт туяач нэмдэрч. Ямар Хөв хөв юм наа. За Тулгаа. Дараагийн баг. Банд том хайцсан бэ. Хан хайцсан. Сум явсан гэсэн байлгүй. За яг. За манай мөрөд маань сайхан гоё. Янзын гоё хуушуур хийж өгсөө. Наадмын хуушуур. За манай юм мундаг буяач салгаагаа ингээд гавьяа шагналууд нь тоолж барахгүй нэг медаль. Янзын Зоригт Нямдоржийн өсгөөр гурван сан орсон байдаг. Улс аймаг сум тийм мундаг байдаг. Одоо тэр нь тав гэрлээ тулаан хийж байгаа юм чинь. Аа сайхан наадаж гинүү үү та? Сайхан наадаж гинэ үү. За би Өвөрхангай хар хүрний Батсүргэл Төөгөөгийн дээрээд амарч явнаа. Амрах байхад одоо тэгээ аялж явна даа. <laughs> За хүүхдүүддээ цугаанд нь өөр өөрийн хүүхд өөр хүүхдүүддээ баярлалаа. Баяр наадмаа сайхан мэнд хүргэе тий. Аг одоо хар хорны хэдэн жил байв лээ? 70. Тэн дээр очино үстэй та. Ерөөсөө өөрөө тэнд байгаа чаяж. Оо. Тэр өстө янзын гоё юм даа. Сайхан өстө тэгээд тэдэн жилийн мэнд хүргэе янзын гоё. Миний ах чинь нас өдөр одоо 76. 76 Та нарт ч гэсэн баярлалаа. Сайхан байлаа. Дараа. Нэг баярлалаа болон гоё. Яач. За. За, за би тоглоё гэдэг. Үу. Энэ нөхөр илүү хөлтэй. Чөлөөт л хадаг тавьж байгаа. За чи ёслолын. За сайхан. Найздаа сайхан. Дараагийн ямар зорилготой? Нөгөө Үгээ мартсан манай Тулгаа. Ойлгож байгаа үстэй гэж. Мэдж байгаа үстэй гэ. Манай сайхан гоё гүүтэй болж байгаа юм. Гүү. Үгүй хоёр хүү. Ёстой юу болсон мэдсэн гэж. Юу? Юу болоод өнгөрлөө Тэр гоо чуу гэсэн чи арай өөр байгаад байгаа. За гүү авч байна те. Гүү авч байна. Харин тийм шүү. Гэсэн үг үү? Юу дагандаа гүйчих. Одоо энэ дээр болж байгаа. Цогоо. Ингэж байгаа болж байгаа. Болно. За сайн уу. Байхгүй, баярлалаа хоёр найз. Ёстой гоё юм бэ. Ёстой гоё. За сайхан уу. За сайн байна сайхан наа. Чи утсаа яаж юм? Оо. Бажастай ирсэн байсан юм уу? Утастай ирсэн байсан юм уу? Одоо шааж байгаа. Усаа шидсэн харин оноогүй. Юу санахгүй. Баяр түрүүлээ. Чи ямар сонин юм бэ? Одоо жилийн өмнө уулзсан одоо жил дамжлаа шүү. За За би наа сайхан баярласан уу? Орхон баярыг аварга болон өөрийнхөө бүхийг аварга болон хэсэж ирсэн. Яг Сайхан сайхан. Хүрэлцэн бүх найзууддаа баярлалаа. Тэгээ бүгдээрээ эдгээр өдөр төвшин яг зүдээ ерөөдөө Бурдан сайхан цаг энэ дээр сайхан авдаг хайрхнынхаа нутаг дээр ирчээд ингэ зааган дээр ирчээд сайхан найзууд дээр ирчээд сайхан байна. Өнөөдөр баяр наадмын сайхан Монгол улс үүсгэн байгуулагдсаны сайхан энэ сайхан ерөөл дэвшилтэй Монгол улсын баян аварга төрсөндөө ингээд бас бахталтай байна. Сайхан байна. Миний нутагт биш Орхон Сэлэн аймгаасаа төрсөн сайхан энэ даян аваргатай болсондоо бас баяртай байна. Баярлалаа. Сайхан байна. Сайхан найзууддаа баярлалаа боллоо. Баярын мэнд хүргэе. Тий, баярын мэнд хүргэе. Өөрийгөө танилцуулаач. Ариун Бат гэдгээ намайг. Булганы гурван болог. За хүрэлцэн ирсэн бүх хүмүүстээ. Тий, баяр тий, баяр наадмын сайхан мэнд хүргэе за. Тэгээд ингээд сайхан найзууд дээрээ хүрэлцэн ирсэнд баяртай байна. Ингээд миний найзууд уулзах ёстой хүмүүс уулздаг гэсэн бид ингээд жил гарan болж сайхан нөхөрлөж байгаа найзууддаа эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Хайртай шүү та нартаа. Дуудач Зоригоо, дуудач. Гарасан хөтлөө сайхан. За, их эрүүл аз жаргалыг хүсье. За, тэгээд найзууддаа баярлалаа. Тэ. Муу наа байгаль маань. Тэ. Булганы Монголын. Монголчууддаа баяр наадмын мэнд хүргэе. За ингээ бид нар найз нөхдөөрөө нөхөрлөөд 3 жил болж байна. Манай хишиг даваа Насан хоёр маань бид нарыгаа холбож өгсөн. Сайхан нөхдүүдтэй боллоо, сайхан найз нөхдүүдтэй боллоо бид нар. Та хоёртоо баярлалаа. Дээрээс нь ингээ хэлэхэд одоо энэ одоо зураглаа хийгээд байгаа энэ ганаа маань одоо мануусын эгнээнд орох юм байгаа. За ингээд та бүхэндээ мэнд хүргэе. Тэгээ бид хоёр энэ сайхан найз нөхдүүдийнхаа буянд мөрөөдлөө биелүүлж байгаа учир нь юу юм бэ гэхээр энэ миний хүү маань одоо 7 6 нас 7 настай хурдан морь унах гээд энэ жил бэлтгэлдээ гараад энэ зунжангаа хөвөөгийн амьдарч байна, ажил морины ажил хийгээд байж байна, гэртээ харихгүй гээд тийм ээ. А хоёр том хүү маань цэргээс дөнгөж ирээд төд удахгүй байж байгаад найзууд дээр маань бас ирээд төөгийн дээрээ баясаа. Энэ хоёр чи хоёулаа баясан юм. Ирээд ингээд хоёр хүү маань сайхан байна. Бид хоёр бүр үнэхээр нээрээ найзууд минь бид хоёр үнэхээр бахархаж байна та нараа. Хоёр энэ бол мөрөөдөл явагдаад байгаа байхгүй. Хоёр хүүхдүүд ингээ хөдөөтэй бүр мал дээр ингээ таг хаяна гэдэг чинь сайхан. Сэтгэл амгалан. Тэгвэл энэ чинь хотод дугуй унаад машин доогоор очих үү гэж айлгаж. Ичээгээд л аягүй хэцүү байсан юм гэж. Тэгээ сайхан хоёр хүн маань одоо харьхгүй гээд одоо бүр тусдаа малтай болъё, бүр хөдөө амьдаръя гээд. Ээж ирж гэрээ бариад тооцгоо хийгээч гээд. Биелэн хүн хүсэж мөрөөдөхөөр биелдэг юм байна. Ингээд манай найзууд, миний муу найзууд минь ар араасаа хүн морь адуу маланд дуртай болоод адуу малын бараа харуулаад сайхан юугаа уламжлалаа тий. Хөдөөтэй тий хөдөө хоттой нь хослуулаад уламжлалаа дагаад сайхан ингээд Нямка минь хүүхдүүдээ хөдөө авчирч өгөөрэй. Нямка тэнд байгаа тий. Эдний хүүхдүүд чинь морь малыг бас сайн мэддэг юм билээ. Өчигдөр бэги тэгж байлаа шүү дээ. Юу яагаад цэцэг үнээс харж байсан чинь юу яаж байгаа. Нөө чи тугал татж байгаа. Чи ямар гоё юм бэ лээ. Хоньны. Хоньны шиг ямар гоё юм бэ лээ. За манай бүгдээрээ за эцэст нь хэлэхэд бүгдээрээ 80 настай нөхөрлөе. 81-ээс салцгаая. За за. За. Чамайг хэн гэдэг вэ? 6. За чанга. За хөдөө ирсэн чинь гоё юм уу? Гоё. Дахиж одоо хөдөө дахиж ирмээр байна уу? Бүр амьдармаар байна уу? Малтай болмоор байна уу? Хамгийн гоё амьтан юу вэ? Морь. Морь уу? Чамд хэдэн морь байгаа? Хоёр. Чи олон морьтой болмоор байгаа юу? Аав ээжийгээ санаж байна уу? А энэ чинь яг унаад морь морь Ямар морь унаж байгаа юм? Гагнаас. Одоо яхаа тэр унаад байгаа тийм. Тэр миний азарга унц байсан. Тэр азарга унц. Ямар морь унц? Миний одоо хичээлд явах уу? Зүгээр анги. Хичээлд явах уу? Хичээлд явах юм уу? Яаж байгаа за? Газар шүү дээ. Мэдээж. Төгсөө ах нь өөр юу өөр ямар морь газар унуулсан өөр юу унуулсан? Көөгөө ах нь. Көөгөө ах. Аа бүгдийг нь унуулж байгаа юм. Нэр нь ямар ямар морь нэр нь өчигдөр унасан морь ямар нэртэй? Чанга. Газар унасан байсан шүү. Аа. Хонгор морь. А? Хонгор морь. Аа миний доо мундаг гоё. Уяач морьд хайртай. Заач удаараа за. Сайн байцгаана уу? 10 цагтын дунд өндөр маа байна. Тэгээд аав ээжийнхээ найзуудыг ирж амарцгаасанд баярлалаа. Булган аймгийн Монгол цэргийн 3 дугаар ангийн Наранцогтын гэр бүлээс тэгээ найзуудад нь бүгдээрэнд наадмын мэнд хүсэж байна. Тэгээд сайхан баяртайгаарай. Баярлалаа. За амьдралын хань түшиг тулгуур болсон хайртай ханыхаа найзуудтай танилцсан энэ наадам маш сайхан байна. За баярлалаа. Тэгээ зөндөө олон найзуудтай болж байна. Булган аймагт явж байна. Булган аймгийн одоо Могод шинжих гурван болог Могод хоёрын дунд байгаа маа та. Минийхээр бол яг тийм л юм те. Тий, авлага хайрхныхаа өвөрт энгэрт гэж тойрон явж байна да. Энд миний хайрын найзууд бүгд ингээ сайхан зунжаад байж идэм байх. Маш сайхан байна. Тэр аягүй олон найзтай боллоо. Миний хань ханыгаа авчраад ингээд гоё тэ хөдөөний айлын амьдрал ахуйг харууллаа. Гоё найзуудтай болголоо. Хайртай хандаа баярлж байна. Охиноо дагуулаад бид гурвуулаа анх удаа л ингээд хөдөөний айлд ирсэн. Маш гоё байна. Сайхан байна. Хандаа баярлалаа. Тэгээд хамт байгаа бүх найз нарт нь бас баярлалаа. Ийм гоё олон найз нартай болсон баярлалаа. За баяр наадмын. За найзууддаа баярын мэнд. За одоо Ганжуу Аги хоёр зуулчингаа аваад Нямкагаа аваад хотоос ирсэн зуучдыг авчираад тэгээ газарчлаад явж байна. Гайд хийгээд явж байна. Найзууд дээрээ Тий, хүмүүстэй танилцуулаад Цогоогийн уул нь дэгээ ирэх байсан. Дэгээ чи юу байхгүй юу? Чон нэг нэг байна. Ганжуу. Дэгээ чи нэр нь хэн билээ? Энхтэлэг тий. За төөгөө шүү дээ нөгөө алдар тууяч төөгөө. За алдар туяач төөгөө чинь болохоор том хүн, том охин ишигдэл. А. Дунд хүү нь болохоор буян дэлгэх. Бага охин нь Өлзий дэлгэх. Тэгээ тэдний том хүү чинь Энхтэлэг. Одоо манай Төөгийн том хүү чинь. Би Дэгээгийн ээж аавыг нь олсон. Баясгалан аймар ажилтан туслаад энэхүү сусан унаац хийгээ. Аав хүний хувьд нэрийг одоо Монгол ахыг үзээсэй. Тийм шүү дээ. Жинчүүд чинь гэр бүлийг толгойлох усууд чинь чанга байхгүй сул байгаа даа гэж гэр бүл чинь сул хэрэгтэй. Миний найзууд найзаагаа дагаад найзаагаа туурайгаад үлгэр дуурайл аваарай. Ангийн дарга чинь та нарт зогсож шүү. Болж уу? Өнөөдөр сайхан өдөр юм уу. Тэгээд шинэ хүрээллийн сайхан найзуудтайгаа нутагт нь ирээд золж ирээд уулзлаа. Тогоогийн 2 3 week гээд амжиг лээ. Үнэхээр сайхан юм. Нийт найзуудтай сайхан баяр наадмыг хийгээд нэрүүд газар сайн сайн Хүүтэйгээ ирсэн тийм. Хүүтэйгээ ирсэн. Манай хүү бас одоо унаг илээл хөөрхөн ботгоод гэж зогсож байлаа. За бүгдэнд тэгээд найзуудаа сайн сайхан эрүүл хамгийн сайн сайхан Тэгээд бид чи одоо энэ бичлэг хийж байгаа Ганаа гээд би уут би уут би уут одоо энэ бичлэг хийж байгаа манай Ганаа чинь манай ээж ангийн хүүхэд. Манай ээж ангийн шавь, ээж ангийн нь ээжийн шавь. Манай ээж нь Ганагийн багш нь байхгүй. Тийм тэгээд би чинь одоо их дэлбэр Ганаа бид хэд чинь нэг анги. Байж би одоо хэл ярих гэдэг. Манай ээж эдний ангийн багш байхгүй. Цэцэрлэгийн багш нь. А би эдний ангийн доод талын анги гэсэн байхгүй. Тэгээд би чинь нөгөө ээжийнхээ ангитай нөгөө унтлагын цаг магаар нь очиод эдний ангид байж байдаг. Тэгсээр дасаад манай ээж за эднүүсээ дассан гэж шууд намайг за ер нь бол тий 7 настайгаа хөөгдөхгүй юу? Тий хөөгдсөн. Тэгээд бид чи одоо нөхөрлөөд 60 гаруй жил чинь хотлоо. 40 хэдэн жил юм бэ те? 41 2 жил. Тэгээ бараг одоо удахгүй 100 хагас 100 жил нөхөрлөж байна. Тэгээд би ийм сайхан олон найзын хүрээнд тэлээд явж байгаа би үнэхээр бас бахархалтай сайхан. Биднүүс их атаархдаг хүмүүс их байдаг. Одоо манай бусад төгсөгч юм таамс ямар гоё найз юм бэ. Манай ангийн нөгөө бас биднүүстэй нийлдэггүй нөхдөж сайн өө таамс яасан гоё. Тий, тэгээ манай үнэхээр бас нэг амьдралын түүх цом бүтээж байгаа сайхан найзуудтай бүгдэнд нь эрүүлийн аз жаргал сайн сайхан элбэг хангалуун байхын ерөөлийг өргөё. Энэ олон сайхан найз нөхөдтэй ах дүү нартай болоод нутаг оронд баяжтан амьдран сууж байна даа. Тэгээ морь малаа холбогдоод олон сайхан найзуудтай боллоо. Сайхан уян шат нартайгаа мөр зөрч хамт мор уяад өөдөө байж байна даа.